Сайн бацхан үзэгчдээ Монголын мэдээ сувгаас бэлтгэн үргэлжлэв. Явлаа ярилцлын нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор хашаанда сайхан амьдрэх төрийн бас байгууллагын тэргүүн Түмэн Баяртай ярилцгаар хурж ирүүлээд байна. Сайн байна уу? Та сайн өвж ирүү? Сайн өвж ирлээ. Та сар шинэ сайхан өгтөө. Оо сайхан өгтлээ. Шинэ одоо сар шинэ сайхан гарлаа. Та сая Туркэд ажиллаад ирсэн. Яг энэ хашаанда сайхан амьдрэх өөрийнхөө эрхэлтийг төрийн бас байгууллагын шугамар тэнд ямар ямар ажлыг амжуулад ирвэ? Тэгэхээр сая бол бид нар Монголын мод уржуулаг цэцэрлэгчүүлтийн мэрэгжлийн байгууллагын холбоо гэж байдаг юм. Ер нь бол одоо мод тарьдаг мэрэгжлийн хүмүүс нэгдэт ийм холбоонд байдаг. Тэгээ манай холбооны гишүүд бол Турк улсад одоо мод эрхэн тарьж ургуулах талаар ургуулж байгаа талаар туршлах судлах аялал хийгээд ирлээ. Тийм тэгээд Турк бол мэдээж бидний хувьд цаг уур одоо орчин нөхцөл өөрчлөгдсөн. Бид нар бол одоо маш их хэмжээний мод тарих зорилго тавьсан байгаа шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгч бол тэр бүм мод тарина гэдэг дэлхийдээр зарлцсан байгаа. Тэгээд тэнд бол одоо бид нар яаж оролцох ёстой вэ? Иргэд яаж оролцох ёстой вэ? Аж ахуй нэгжүүд маань яаж оролцох ёстой вэ? Тэр хэмжээний модыг бид нар яаж тарих ёстой вэ гэдэг талаар туршлах судлаа. Туркийг ингээ хараад ахна. Байгаль газрын зүүн тогтцсон их өндөр уултай. Тэгээд нэг хангаа манай нэг хангаарахгүй байгаад байдаг шүү дээ. Тэр угаасаа модтой бүс нутг юм уу? Аль эсвэл хүмүүс нь бас хот суурин газар та хөдөөр нутагт тачигсан мод их тарьдаг хүмүүс юм уу? Ер нь бол Туркэд түүхэндээ бол 1930 оноос хойш мод тарьсан юм байна. Одоо яг 90 жилийн түүхтэй байна мод тарих ажил нь. Тэгээд ер нь бол 30 он гэхэд нийт газар нутгийнх нь 19% нь 20 хүрэхгүй хувь нь ой мод байсан юм байна. Одоо байгалийн ой мод. Тэг өнөөдрийн байдлаар бол одоо 29% хүрсэн байна. Нийт одоо бараг 10% нэмсэн. Бараг 10% нэмсэн. Тэгэхээр манайх бол одоо нэг 7-8%тай, 8 орчим хувьтай байгаа шүү дээ. Нийт газар нутгийнх нь ой. Тэг манайх бол жил жилээр бураад л байгаа. Тэгэхээр одоо төрөгчдөд 90 жилийн хугацаанд яаж те одоо нийт 29% нь одоо 1/3 нь хүний гараар тарьсан мод байна. Тэгэхээр одоо тэр төв суурин газарч байгаа амьдарч байгаа хүмүүс одоо тэр хашаа хорондоо мод тарих. За тэр аж ахуй нэгж байгууллагууд орчондоо мод тарих. За төр засгаас зохион байгуулж том ойжултуудыг хийх гээд маш олон ажлуудыг л үе шаттай тасралтгүйгээр л хийсэн байна л да. Тэгээд маш их туршлага өрмөлсөн байна. А газар нутгийн хувьд бол манахаас хайрцан гоо дулаахан. А гэхдээ манахтай төстэй уулархаг одоо цас ундаг хүүтэрдэг газрууд бол байна. А гэхдээ тэнд ургаж байгаа моднууд Монголд ургана гэдэг бол бас бодлаа. Ер нь хэцүү. Өөртөө ч бас хэлж ийлээ. Тийм. Гэхдээ бид нар бол тэнд модыг яаж үржүүлж байна гэдэг талаас нь үржүүлэх талаас яаж үржүүлж байна? Тэгээд тэр ойжултыг яаж хийж байна? Иргэдэн төр засгаас ямар хөшүүрэг дэмжлэгүүдийг үзүүлж байна гэдэг талаас нь нэлээд судаллаа. За, тэгвэл үржүүлэх дээр Туркүүдтэй яаж хамтарч ажиллахаар болов? Яг бид нар бол эхлээд бид нар жимсний мод үржүүлэх гэдэг. Бид нар ч мод тарихын тулд өгөөжтэй мод тарих хэрэгтэй байна гэдгийг сая Туркэс ойлгож байгаа. Турк бол мод тарихыг хоёр чухал бид нар нэг ялгаатай зүйл нэг илүү их ойлгодог хоёр зүйл байна л та. Ялгаатай нь нэг бид нар бол илүү их модыг өнгө үзэмжлээс нь хардаг тий гой ногоон тий гэд гэтэл туркчууд яд гөхөр нэгдүгürt бол 20 жилийн дараа юу ч юм эрдэмтэн нэг чил 20 жилийн дараа дэлхийд даяар одоо усны төлөх одоо муугаар хэлэх юм бол даа дэгдэх маш өндөр магадaltaй болж байгаа гинэ одоо цэвэр усны хамсдал үүсэж байгаа. Өмнө нь бол газрын төлөө дайтдаг байсан юм байна дэлхийд даяараа тий сүүл үед бол газрын баялагын төлөө одоо алт газрын тосны төлөө их дайдсан юм байна. За одоо ер нь 20 жилийн дараас бол цэвэр усны төлөө дайтна гэж ингэж үздэг юм байна. А тэгэхээр тэд нар бол цэвэр усыг хамгаалах одоо хамгийн зөв гарц бол мод тарих гэж үздэг юм байна. Газрын гүний усыг тий хамгаалах татах хамгаалах. Дээрэс нь хур борог татах. Татах. Тэр өнцгөрөө бол төрийн бодлогынхоо одоо 1 2 3 дугаарт мод тарих ажлыг тавьж ирдэг юм байна. Ямар засаг төрж байсан, яаж солигдсон, бодлого нь яаж өөрчлөгдсөн мод тарих ажлыг зогсоож байгааг юм. За тэр үүрэг онцлогтой. За тэгэд мод үржүүлэгчдэр бол бид нэр яг нэг аж ахуй эрхлэгч хүмүүсийн хувьд бид нар өөрсдийнхээ зарлаар явсан. Аж ахуй эрхлэгч хүмүүсийн хувьд бол нэг гадаад даялахта нэг давуу тал бол харагдаж байна л та. Сая бид нар бас манай тэргүүний мод үржүүлэгч нар явсан. Яадгүй хэр тэндээс ингээд яг одоо үржүүлэх тулгарч байгаа одоо тийм асуудлууд, бэрхшээлүүдийг тэнд яаж шийдсэн байна гэдэг талаас нь их олж харж байна. Тэгээд одоо яг ингэчих юм бол нэр ингэ зөв юм байна шүү дээ. Ингээд бид нэр ингэж хэдэг буруу юм байна шүү дээ. Ингээд чим байна шүү дээ гэдэг ийм санаануудыг бол манайхан бол одоо ёстой 10-10-аар нь 100-100-аар нь одоо цуглуулсан баг. Тэгээд тэднэрээс бол одоо мод суулгах завчирч тарихаас илүү тэдний үржүүлж байгаа туршлага технологиудыг Монголд нэвтрүүлэх талаар л нэлээд ойлголцож одоо үзэж харж хамтарч ажиллахаар болсон. Тий. За тэд нар бид нарт тандаж юу гэж зөвлөж яхаа?
Бид нэр Стамбулын хөдөөчхөн одоо айн их сургууль гэдэгтэй болсон. Одоо Монголд бол айн чиглэлээр мэрэгчлэн бэлтгэдэг хоёр сургууль байгаа юм. Хөдөөчхөн сургууль, Монгол Улсын их сургууль. За гэтэл Төркт бол 12 сургууль байт юм байна. За тэрнээ нэг нь бол нэг сургууль Эрдэмтэд нь бол ингэж байна. Хаан мод тарих уу гэдэг нь маш чухал гэж байна. Хаан мод тарих уу. Бид нар бол ингээл хаан чамааг ойч тариад байдаг шүү дээ. Тэр бол ерөөсөө биш. Ялангуяа одоо өмнө модтой байсан газрыг ойжулах нь хамгийн үр дүнтэй. А тэгвэл бид нар бол юу гэж боддог вэ? Энэ 20 жилийн өмнө 30 жилийн өмнө модтой байсан энэ таригддаг. А гэтэл тэд нар бол 1000 жилийн өмнө, 2000 жилийн өмнө, 3000 жилийн өмнө модтой байсан газруудыг судалж гаргаж ирдэг юм байна. Маш нарийн аргаар одоо судалгааны ажиллар хэм юм. Бид нар бол тэрийг одоо судалж чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр тэр өмнө модтой байсан газруудыг нэгдүгээрт илрүүлэх, тэр газрыг мод тарих юм бол хамгийн үр дүнтэй гэж нэгдүгээрт үздэг юм байна. А тэгэд маш зөв газар яг тэр орчинд нь ургадаг модыг л тарьдаг юм. Тэр одоо манайхан чинь ингээд хятадаас мод авчирал тариад байгаа байхгүй юу? Эсвэл Оросоос авчирал тариад байгаа байхгүй юу? Эсвэл ингээд хангаа модыг говь тавьчаад тариад байгаа байхгүй юу? Говь модыг авч хангаа тарьдаг ч юм уу те. Тэгэхэр тэр бол бишээ. Тухайн орчин. Өөрөөр хэлбэл байгаль өөрөө шалгацсан. Яг үнэ. Он цагийн эрхэнд урах уу урахгүй юу гэдгийг мэдсэн. Яг тэр дата бааз дээр л үйл төрлөө явуулт юм биш. Ерөөсөө тийм хоёрхан л юм хэлж байгаа. Маш зөв байршил. Болжгүй л өмнө ой байсан газар тарих хэвээр. Маш зөв модыг яг тухайн орчинд ямар мод ургаж ирсэн яг тэрийг олж л тарих хэрэгтэй. Тийм л тэрэн дээр л дэлхийн нийтээр алддаг гэж. Тэгээ бид нар ч гэсэн бас тэн дээр алдаа л юм. За манай Монголоос яг ямар ямар аж ахуй нэгжүүд хамт явба. Мод үржүүлэгчдийн холбоо бол одоо яг мод тарьдаг эргэн аж ахуй нэгжүүд ингээд 100 гаруй байгууллагууд байдаг. Тэгээд манай одоо тэргүүний мод үржүүлэгч ногоон харш компани гэдэг баяр ихч маань явсан. Гомтой гэдэг ногоон төгөл компани явсан. Тэгээд манай одоо удирдах зөвлөлийн 5 хамт явсан. Тэгээд гол нь бол бид нэр одоо тэндээс технологиудыг, аргачлалуудыг сурж ирээ. Зөвхөн өөртөө шингэхгүй буцаагаад олон нийтэд бас мод тарих сонирхолтой хүмүүстэй хүргье. Төрийн бодлогот одоо оруулахыг хичээе гэж байгаа. Тэрнээс биш бид нар чинь гадшаа яваад ирэхээр нэг тайлангаа тавьдгүү, юу болсноо хэлдгүү, үдсэн харснаа тэгээд нэг өөртөө аавал аваад авахгүй бол тэгээд ингээ орчихдаг шүү дээ. Тэгээд тэр талаас бош бид нар одоо бас утахгүй олон нийтэд зориулж ийн модыг одоо яаж үржүүлж байна, тэр одоо хувийн аж ахуй нэгжүүд яаж хоорондоо хамтарч байна, лаборатори хүртэл байгуулцсан тийм. Тэгээд тэр төрийн бодлого нь ямар зүг рүү явж байна, энэ талаар бол олон нийтэд бас ингээд явсан туршлагаа хуваалцъя гэж байгаа. За тэгвэл төр засаг нь мод тарьсан аж ахуй нэгжээ хувийн хүнээ яаж дэмждэг юм бэ? Тэр нь бол одоо маш тодорхой ойлгомжтой байдığım байна. Жишээлбэл мод тарих одоо газрыг одоо юу гэдгийг хэн нэгэн эргэн аж ахуй нэгж бид нар энд мод тарья гэвэл тэрийг ямар нэгэн дуудлах хөдөлтэйгээр татваргүйгээр тий. Одоо бид тийм юу гэх юм бэ үнгүү олгодог. Яг мод тарих нь үнэн л бол. За газрыг одоо асуудалгүй шийдж өгдөг. За дээрэс нь тэнд бол дид үтсэн шийд. Одоо жишээлбэл хашаа гэдэг юм уу тий. Услахын систем гэдэг энэ зүйлүүдийн бол төр засгаас нь шийдэж өгдөг. За эргэн аж ахуй нэгж тэнд мод тариа ургуулдаг. Ургуулсныхан дараа тэр ой болж штт. Тэр ойг төр тодорхой үнэлгээр худалдаж авдаг. Аа, буцаад авчих нь биш. Буцаад худалдаж авдаг. За тэгээд бас нэг зүйл, маш чухал зүйл гэвэл бас нэг мод тарихтаа 40-50 жилийн дараа модныхоо төрөл зүйлээс хамаарч байна. Хамгийн дунджаар 40-50 жилийн дараа тэр модыг буцаад тэр ойг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулдаг гэхээр бас их онцлогтой юм. Буцаад аж үйлдвэртээ ашигладаг. Тэ? Бүтээн байгуулалтанд ашигладаг. Тэрнээс биш ингээд мод тарьчаал тэрийг ингээд одоо хэдэн 100 жилээр нь ингээд орхино гэсэн ойлголт байхгүй. Буцаад эдийн засаг тэрээр энэ чинь ингээд магдгүй нэг гай газраас мод одоо огтлох юм бол буцаад 10 гай газарт ойжуулт хийдэг. Тэрийгэ 40-50 жилийн дараа дахиад ашигладаг. Дахиад ойжуулт хийдэг, дахиад ашигладаг. Тэгэхээр энэ нь бол мод тарих нь бол одоо бидний хувьд бол ингээд зардал болчиход гэж харагдаж шүү дээ. Ер нь л мөнгө л гараад байдаг. А гэтэл тэдний хувьд бол 30-40 жилийн дараа буцаад тэр нь эдийн засагт маш том одоо дэмжлэг болж орж ирдгээр бас их онцлогтой юм. Тэгвэл хувь хүн ээ? Хов хүнээ бол мэдээж одоо юу гэдгийг төв суурин газар амьдарч байгаа хөө хүмүүстэй модныхан суулгац хямдхан байдаг тий. За дээрэс нь бол тэднийг бас урамшуулл өгдөг мод тарьж ургуулсан бол а дээрэс нь бол одоо газрынхаа одоо юу гэдгийг ашиглаж байгаа газрынхаа 30-аас доошгүй хувьд нь заавал мод ургамал тарьсан байх хэвээр. Тэгжээж газрын гишлэгийг сунгадаг. Одоо үл хөдлөнгөө бүртгэдэг. Тий барилгыг бол одоо шилбэл мод 30-аас доошгүй хувьд нь мод тарьсан байж барилга ашиглалтанд ордог. Ийм хөшүүргүүд байна. Тэгэхээр бид нар бол хүссэн хүсээгүй нэг мод тарих одоо тарихаас өөр аргагүй болгох гэж юм байна л та. Аа. Аа. Түрк чинь та сая ирлээ шүү дээ. 12 ихтэй сургуульда ой мэрэгчлэлтний бэлтгэдэг гэд. За яг тэр
Энэ чиглэлээр сурж байгаа хүмүүсээ бодлохоор дэмждэг юм байна уу? Төгсөөд гарсан хүмүүсээ цалин өс бусад одоо ажлын байртаа харьцуулахад ямар үед юм бэ? Одоо манад бол ингээд ойн салбар бол ойн аж ахуй бол ихэнхдээ ингээд эдийн засгийн хувьд жоохон өгөөж муутай яваад байгаа. Одоо шууд одоо татварын орлогоор гэх юм уу та. Тэр утгаараа нэг ажил салбарын ажилчдын одоо цалин орлого бол бага байгаа юм. Гэхдээ л манай энэ 8% 9% ойчин монголчуудыг бараг тийчээж байгаа газар шүү дээ. Өнөөдөр монголчууд яаж вэ? Самар жимсэнд явчихын тий. Тэрүүгээрэл бараг амьдралаа болгож байгаа байхгүй. А тэнд бол яа түүхээр мэдээж нөгөө ойн эдийн засагта бас нэлээ өндөр ач холбогдолтой. Одоо өгдгийн оролцоот манайх оролцоотой учраас буцаад нөгөө ажилчдынх нь одоо ойн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн царилгын орлого бол дунджаас одоо дээгүүр төвшөнд байна. Тийм учраас тэнд одоо сурах сонирхолтой оюутнуудын тоо их байна. Буцаад гараад ажлын байранд баталгаатай байна. Тэ? Тэгэхээр нөгөө мод тарих ажил гэдэг чинь зөвхөр нэг 5-10 жилийн турш хийчихдгүү, насан туршдаа хийдэг. Тэгээд одоо хэдэн мянган жилээр үргэлжилдэг тийм л ажил учраас маш хамгийн одоо ирээдүйтэй салбар бол ой модны салбар. Байгаль экологи бодсон ч тэр эдийн засга бодсон ч тэр хувь хүнд өгч байгаа өгөөжө бодсон ч тэр одоо тэр салбарын ажилчдын хувьд бол маш их сэтгэл хангалуун өөдрөг. Тийм учраас тийм олон сургуультай олон төгсөгчтэй одоо ажлын байртай буцаад эдийн засгад өгөөжтэй байдлаа. Таны тэргуулдаг хашаантай сайхан амьдрыг төрийн бус байгууллага бол өөрсдөө байгаль суурин газартаа боломжоо ашиглаад одоо тэр чинь газартаа байгаа шүү дээ. Тинчэнэ хүн амьдрах таатай нөхцөлийг бүрдүүлэх байгаль экологиг бас ингээ өөдөнд татхад чиглэлтэй. Тэгэхээр яг сая та Туркэд ажиллаад ирлээ. Тэр үдсэн сонссон юм уу да? Би үнэхээр өөрхөн хашаг ийм гоё болох гэсэн. Ингээ гээд хандаад байгаа хүмүүстэй яаж хамтарч ажиллах юм? Яг хоо бид нар нөгөө ингээл сошиаллоор голдуу зөвлөгөө өгөөл ингээд юм байдаг тийм байна гэж хуваалцал яваад байгаа. Гэхдээ бид нар чинь 700 м квадрат газар таа шүү дээ. Дийлэгтэй. Тэгээ Жайкагийн одоо Японы Жайкаа болон судалгаар 30% нь ашиглалт юм байна. 30% нь. Үлдсэн 70% нь ямар ч ашиглалт байхгүй. Тэгэхээр бид нар юу гэж нөхөр өнгөрсөн жил орлоготой хашаа гэдэг санал гаргасан байхгүй юу? Тэгэхээр одоо магадгүй тэр бом модны тэр их модны одоо үрсэлхийг бид нар хашаандаа хийж болно. Заавал төрөх чарагч дээ. Заавал тийм мад үржүүлэхээр том талбай алга. Яруусын өрхийн ажхын төвшин. Өрхийн оо хашаандаа хийж болж байна. Нэг хашаа насгихт оо доор хаяж 100,000 суулгах жил болгон бэлтгэх боломжтой байхгүй юу? Тэгэхээр бид нар бол хашаанаас орлого олж болно. Дээрээс нь хашаандаа тэр мод үржүүл хийж болно. Хүнсний ногоо тариалж болно. Хашаанаас өрхийнхөө хэрэгцээний хүнсний ногооны оо хэрэгцээг хангах боломж байна. Дээрээс нь хашаанаас оо чаашлах юм бол хашаанаас нэмэлт орлого болох, тэрийг бүр бизнес болох боломж байгаа. Бид нарт бол газар нь хангалттай. А Туркт бол хүн ам ихтэй одоо 80 гаруй сая хүнтэй. Манай яг Монгол улсын нутаг дэвсгэрийн яг тал шиг юм. А газар нутагтай учраас шигүү байна. Тэднэрт бол тийм 700 м квадрат газар алга тий. Маш шигүү байгаа. Газар хамс. А хэрвээ тэднэрт газар байх юм бол ерөөсөө дандаа л нарийн ногоо тарих, мод тарих, үржүүлэх, тэрийг ерөөсөө ашиглах, эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах, тэндээс өрхийн хэрэгцээг наадзах, өрхийн хэрэгцээг авах, шаарчлаад эдийн засгийн одоо юу гэдэг нь бизнес болгох юм боломж байгаа байхгүй. Тэгээд бид нар бол сүүлийн үед ерөөсөө л таны газар чинь одоо орлогын чинь их үсэр байна. Энийг л ашигла. Тэгээд төрөхчихсэй тэр харагдлаа л та. Тэгэхээр манайхан бизнес орлого гэхэр их том юм боддог. Таны яриг сонсоод ирсэн чи бид хэд ч одоо нэг хүүхдэр бол А Б үсгэн дээрээ л явж байгаа хүмүүс биш үү тий? Мод тарих төвшөндөө л ойлгоод байгаа. Хашааныхаа тэр газрыг дараагийн эдийн засгийн эргэлтэнд оруулна гэхээр за нэг нэгэн жоохон амьдрах ухаантай хитэн л тэрлүү нэгэн төхөж очиж байгаа одоо. Тэгэд үрслэгийн хэр их үнэтэй гэдэг юм бэ? Мод ч нь өөрөө маш их хугацаа шаарддаг. Яг нь нэг Туркийн нэг давуу тал нь бол баг 8-9 сар одоо модных нь ургалт явчихна л д 8 сар орчим ургалт урагчин. Гэтэл Монголд яг 5 сарын 1-нээс 9 сарын 1-ний хооронд ургадаг. Дөрвөн сарын хугацаанд л мод мод ер нь ямар ч ургамал ургадаг байхгүй. Гэтэл тэнд бол одоо 8 сар гэхээр баг 2 дахин илүү ургаж байна. За тэгэд мэдээж биднэрийг бодвол одоо юу гэдэг нь 2 жил болоод за алюминий мод нь шилэл нэг 2-1-2 жилийн дотор ингээд зах зээлд гарч ийн бас тэгээд нөгөө маш нарийн технологитой нарийн ажиллагаатай хүн хүч их ордог учраас одоо хямдхан бол биш. А тэгтээ Европын орнуудаас бол одоо юу гэдэг юм бэ хямдхан. А манайхаас бол хамаагүй үнэтэй. Манайх чинь тэр бум мод гэд үндэсний хөтөлбөр зарлцсан. Тэгээ нөгөө нэг яг энэ үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэгч байгаа хүмүүс нь иргэд аж ахуй нэгж төрийн бус байгууллагынхаа. За тэгээд төрийнхэн та эдтэй хэр их холбогдож хуй уулзээ ямаа яри туршлага солицээ дэмжээ гэж яриа хэлээ хэр хийж яах вэ? Холбоотой бол байнга уулзч байгаа. За тэгвэл зөвхөн төр манай холбоо хоёр ажиллаад бид нар тэр бомбодыг тарьж чадахгүй шүү дээ. Тэгэхээр бүх нийтээрээ
бүх төл хөдлөх хэвээр. Тэгжээж л өнөөдөр тэр бүм мод тарина. Тэгээд мэдээж 30 он хүртэлгээд мод тэр бүм мод тарьчих бид нар зогсохгүй шүү. Тэгэхээр яаж бүх нийтийг мод одоо мод тарьдаг болох вэ? Тэнд нь яаж одоо эдийн засгийн одоо хамгийн гол энэ одоо зах зээлийн нийгэмч ерөөсө хамгийн чухал юм чинь эдийн засгийн хөшрөл гэдэг. Тэр л байж ийж бүх хүн оролцдог, бүх аж ахуй нэг хийдэг. Тэгэхээр одоо тэр тарьсан үед нурамшуул өгөх юм уу, татврын хөнгөлт үзүүлэх юм уу мэдэхгүй тийм. Эсвэл эргээд тэр мод нь эдийн засгийн өгөөжтэй мод байгаад өөрөө тэрийг нь одоо жимсийн авдаг, буцаагаад эсвэл аж үйлдвэрт ашигладаг болох юм уу. Тэр хөшүүргүүдийг маш ойлгомжтойгоор одоо хууль эрх зүйн орчинд хийгээд өгөх юм бол өссөн хүсээгөө төрөө шаардсан шаардаагүй бүхний тэр модны төлөө явах юм байна л та. Та Туркэд болсон газар хөдлөлтийн дараах нь ажиллаад ирсэн шүү дээ тийм. Тэнд яг ер нь хүмүүс нь жирийн иргэд нь ямар хөө байдалтай байх юм? Яг газар хөдлөлтийн үеэр байсан. Газар тийм газар хөдлөлтөх шүн одоо тэнд цэгээс бидний байсан цэгийн хооронд 500 км байсан. Тэгээ бид нар бол азар мэтрээгүй маш хүнд байдалтай байлаа. Тэгээд одоо Турк өөрсдөө их сайхан найрсаг улсын маш их одоо гадны дотны хүн одоо тэр чинь Ази Европын хоёр тивийн яг зааг дээр байдаг учраас ерөөсөө бүх дамжин өнгөрөх одоо усан онгоц одоо усан тээвэр хэл бүгд дамжиж байна. Агарын нислэгүүд бүгд дамжиж байна. Маш их чуулчнтай. Тэгээд тэр болгонд их маш сайхан таатай сэтгэлээсээ тэр туркчууд ханддаг учраас за монголчууд бол бүр илүү ханддаг юм байна. Нөгөө бидний өвөгдөө эзнэг гэдэг утгаараа. Тэгээд тийм учраас маш олон хүмүүс туслая гэж байна. Тэрэнд нь туркчууд их баяртай багш хөлөө. Тэгээд маш хэцүү үйл явдал тохиолдсон. Тэгээд бид нар бас гой гой газраар очисон. Зарим өдрүүдээр аялсан ч гэсэн тэр мэрийг бол оруулах чадаагүй л дээ. Тэгээд одоо тийм хүнд байхт нь бол болохгүй. Тэгээд сая бид нэг Стамбул дээр яг нааша нисгэж явахдаа бол тэнд дээр ингээд маш том самбар байрлуулад ингээд тулсан орнуудын нэр, зураг тэгээд бүгдэнд нь одоо баярлаа гэдгийг хэлж ил. Тийм. Тэгээд мэдээж тэр чинь эдийн засаг хүчтэй олон хүн хамтаа уулзрас тэгээд маш хурдан босоод ирэх байхаа л гэж найдаж. Тэгээд өглөө боссон чинь газар хөдөлсөн гэдэг мэдээг сонссоод тэгээд үнэхээр энэний араас маш их одоо олон хүний амь нас үргэцэн гэдгийг мэдээд хүү ер нь сэтгэл зүйн хувьд ямар байдалд ортив юм бэ? Амар өцсөн юм билээ. Тэгэл ялангуяа нөгөө нэг бичлэгүүд явсан шүү дээ. Тэгэл тэрийг бол тэр бичлэгүүд бол одоо нөгөө хүүхд тедэн цагийн дараа аврагдлаа инглээ тэглээ гэд тэр үед бол одоо яаж энэ хүмүүс туслах юм болдоо гэж бодож байна. Тэгээ харамсалтай нь бол өөлтөө тусалж чадаагүй уулцсан хүмүүстэй л одоо имэнл илэрхийлсэн тий. Тэгэл амар хүнд ус ер нь хаас дэлхий даяараа л одоо айгүй хүн гонигтай байх шиг байлаа шүү дээ сая бол. За. Баярлалаа түн баяра. За. Үзэгчдээ өнөөдөр бид нэвтрүүлэгтээ зочноор хашаанда сайхан амтрын төрөн бүс байгуулгын тэргүүн түн баяртай бүгд найрамд Турк улсад ажилласан. За ер нь тэр бүм мод үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд ямар ямар ажил хийж болох юм бэ? Туркэс юу суралцах юм бэ гэдэг сонир сахнаас нь ярилцлаа. Та Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монголын мэдээ сувгаар явлаа ирлээ нэвтрүүлгийг хүлээвч үзлээ.